Яа, өглөө нэмэнт. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газраас 2024 оны 8-р сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг хэлэлцүүлгийг төсвийн байнгын хорооны 2024 оны 10-р сарын 2-ны өдрийн хурлаанаараа явууллаа. Монгол Улсын бүсчилсэн өвчлөлийн үзэл баримтлал батлах тухай болон засгийн газрын 2024-28 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай улсын хурлын тогтоолыг хэрэгжүүлэх хүрээнд 2025 он томоохон хөгжлийн төслүүдийн байрлах угсралтын ажлыг эхлүүлж автозам, эрчим хүч, дэд бүтцийг хөгжүүлэхэд чиглэсэн хөгжлийн бүтээн байгуулалтуудын санхүүжилтийг тусгаснаар хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлж эдийн засгийн багтаамжийг тэлэх бодлогыг хэрэгжүүлэх, мөн төсвийн доктортой айлын тухай хууль заасан төсвийн зарим тусгай шаардлагыг өөрчилсөнтэй холбоотойгоор Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 27 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар дээрх асуудлыг хилцэх үед улсын хурлын гишүүн Зэ Минцайхан макро эдийн засгийн үзүүлэлтүүдэд дотоодын нийт бүтээгдэхүүний бодит өсөлтийг тооцсон аргачлалын талаар улсын хурлын гишүүн Д Батбаяр төсвийн хүрээний мэдэгдэл тусгагдсан эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд нь төсвийн доктортой айлын зөвлөөс гаргасан дүгнэлтээс зөрүүтэй байгаа шалтгааны талаар улсын хурлын гишүүн Д Пүрв Даваа гол нэрийн нэр төрлийн Эрдэс баялагын бүтээгдэхүүний тэнцвэржүүлсэн үнийг бодтой тооцсон эсэх болон Монгол улсын ажиллах хүчний тоо 2025 онд буурах эсэх талаар улсын хурлын гишүүн Жэ Ганбаатар биржээр борлуулж байгаа нүүрс сүүлийн саруудад буурсан шалтгаан улсын хурлын гишүүн Ис Эрднот 2025 онд иргэдийн бодит орлого хэрхэн өсөх болон хөдөлмөрийн үсний доод хэмжээг нэмэгдүүлэх боломжийн талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн Б Заяа Баалдэ Пүрв Даваа П Ган Зориг Г Дандин Ям Б Мөнх Соёл Ц Давасүр нар улсын хурлын дунд хугацааны төсвийн хүрээний мэдээлэл болон төсвийн төслийн талаар төсвийн доктортой айлын зөвлөлийн дүгнэлтийг тусгайлан хилэлцдэг байх тухайн жилийн төсөв болон төсвийн тодорхойлолттой хамт төсвийн хүрээний мэдээллийг өөрчлөхгүй байхад анхаарах. Улсын хурлын гишүүн Д Батбаяр, Ж Ганбаатар нар биржээр борлуулж байгаа нүүрсний хэмжээг бууруулахгүй байхад анхаарч, биржийн үйл ажиллагаанд брокеруудыг оролцуулдаг байх эрх зүйн зохицуултыг бий болгох нь зүйтэй гэсэн саналуудыг гаргасан. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдээлэл 2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2025 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2026-аас 2027 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хилцэх, эсвэл хилцүүлэх явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилэлцэн шийдвэрлэж өгхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.